За энэ хууль бол одоо шинэчлэн найруулга хийж байгаа нэгэн чухал хууль. Энэ юу гэхээр монголчууд үрээ идэхээр үнэгээ идэх гэж ярьдээ. Тэр юу гэсэн үг гэхээр үр ямар чухал болох вэ гэдгийг хэлсэн үг. Тэгэхээр энэ дээр энэ тарим дурмлын үр сортын тухай одоо хууль бол цогцоороо нэгэн одоо том асуудлыг шийдэх юм хууль байгаа. Тэгэхээр шууд зорилго нь засгийн газараас анх оруулж ирсэн зорилго нь бол Монгол улсын одоо нутаг дэвсгэрт сайн чанарын нутагшсан сортын үрээр тариалт явуулаад тэндээс ариун ургац авах гэсэн ийм одоо зорилготой ийм хууль байгаа. Тэгээд бас нэлээдгүй одоо сайн өөрчлөлтүүд бол орсон байна. За тэгвэл бас бүх асуудлыг цогцоор нь шийдэж чадсан уу гэвэл бас чадаагүй гэж ингэж харж байгаа. А тэгэхээр энэ дээр бас асуулт нь энэ үр үйлдвэрлэлийн талаар ялангуяа тэр ажхуйнуудыг дэмжих тэнд урамшууллын ямар бодлого явуулж байгаа. За тэгээд дээрэс нь тэнд үйлдвэрлсэн үрийг нөөцлөх сав түүнийг худалдаж авах хөрөнгө мөнгө санхүүгийн асуудал шийдэгдсэн үү? Энэ асуудал дээр тодорхой одоо хэлж өгөөч. За дээрэс нь манай улсад бол дээр үеэсээ нэлээд одоо олон төрлийн сортуудыг одоо тариалж үрийг үржүүлж бий болгож ирсэн. Монголын хөрсөн тохирсон дунд олон эрт болцтой ийм одоо сортууд нэлээд байгаа. Тэгэад одоо манай Эрдэмтийн бүтээсэн дархан 144 гээд сайн сорт байна. Тэгэхээр энэ сортын одоо үрийг энэ жид хичнээн тооныг одоо тариалж хичнээн тооныг нөөцлж авч чадсан бэ гэдэг ийм асуулт байгаа. За хоёрдугаарт энэ өнгөрсөн жил Оросын холбооны улсаас бид нар нэлээд олон тооны одоо элит үрийг оруулж ирж тариалт хийсэ. Энэ үрээр бас дажгүй ургац авсан гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр эндээс ядахнаа тэр нэгдүгээр репродукцийн үрийг одоо аж ахуй нэгжүүдээс худалдаж авч нөөцлж чадчихжээ нү. Бид нар энэ элит үрээр тарьчихаал түүнийгээ шууд таварт Улаанбаатар аваад гурил болгоо тэрэмдэд ингээд хэрэгэлчих нь хэр зөв зохистой вэ? Энэ талар энэ одоо хууланд яаж туссан талар бас нэг тодруулж хэлж өгөхийг хүсье. За дараагийн асуудал энэ ургацын баланс өндөр гарсан. Хураалт ер нь яг одоо хэдэн хувьтай байна? Над руу одоо маш олон тариалагчд ярьж байна. Энэ сүүлийн үед ингээд орсон хэд гурван дамсан цаснууд нэлээд одоо дарчлаа. Дээрэс нь энэ жил бороо ихтэй, цас ихтэй байгаагаас энэ цавуулгын асуудал гарч ирээд байна. За үүнтэй холбоотойгоор мөн одоо Улаанбаатарын борлуулалтын асуудал бол маш хүнд болцоо. Тариалагчид 2 жилийн хөдөлмөр эрхэлдэг. 1 жил уриншаа хийдэг, талбайгаа бэлддэг. Дараа жил нь түн дээрээ тарьдаг. Тэ арай гэж нэг юм хураагаад авангуут борлуулалт байхгүй болцсон. Энэ жил гурилын үйлдвэрүүд дээр бол одоо Улаанбаатар худалдаа авалт бол муу байгаа. Тэднэрт бол нэлээд одоо нөөц байх шиг байна. Тэгэхээр энэ борлуулалтын дээр төр дэмжиж өгмөр байна. Монгол улс хүнсний тухай хуультай түүнд стратегийн хүнсэнд Улаанбаатар ордог, Улаанбаатар үр ордог. Тэгэхээр энэ стратегийн хүнсэнд орсон энэ одоо хүнсээрээ нөөц бүрдүүлэх ёстой. Аюулгүй нөөц, стратегийн нөөц бүрдүүлэх ёстой. Тэгэхээр энэ тал дээр анхаарат нэг Улаанбаатар худалдаа авалт тал дээр засгийн газар нэг анхаарат энэ жил бол дэмжлэг үзүүлэх юм шаар. За байнга ороо хариулна. Болорчлоо 2000 гагийн болорчлоо байнга ороо. Эцсийн хилцүүлэгчтэй нь хилц хилц. За таван гишүүний асуултанд хариулъя. Ер нь тарим дормлын үр сортын тухай нь хуулийн шинжилтийн найруулгаар бол тогтоодод үйлдвэрлсэн үр, импортсон үр, энэ бүх төрлийн тарим дурмлын үрийг үржүүлэх, худалдах, шин сорт гарах энэ харилцаа ажиллагааг дэмжихтэй холбогдсон харилцааг зохицуулсан. Туван гишүүн шин сорт гаргагчийн эрхийг яаж хамгаалсан бэ энэ хуулиараа гэж асууж байна. Хамгийн гол энэ хуулинд бас орсон нэг ажлуугд бол сорт үйлдвэрлэл гэдэг бол маш олон жилийн хүч хөдлөмөр байдаг хүний оюуны болон одоо бусад хөдлөмөр.
Тийм учраас тэр шин сорт гаргагч зохиогчийн эрхийг бол хуулиар одоо патентжуулж хамгаалж байгаараа бас онцлог. А энэ патентжуулт хамгаалтын эрх нь эрхийн хүчинтэй хугацаа бол 20-25 жил байгаа гэдгийг хэлье. За энэ жил одоо гадаадаас импортоор одоо үр аваад элит үр аваад ургах сайн авлаа гэж байна. Энэ жил цаг агаарын байдал бас харьцан угаагүй, түүнээс гадна харин хүнс өдөө аж ахуй яам бас зориг гаргаж нийт тарих үрийнхээ 30% элит үрээр анх удаа хангаж тариасаа. Анх удаа. Тийм ч учраас сайн ургах авахд нөлөөлсөн. Бас энэ сайн элит буюу нэгдүгээр эрх продукцийн үрээ одоо үрэндээ хадгалахгүй гурил болгоод ингээд тэрэмчгүй гэж болгоомжилж байна. Яг аж ахуйн нэгжүүд бол одоо элит үрээ зайлшгүй одоо тэрнээс гарсан супер элит нэгдүгээр эрх продукцийн үрээ өөрсдөө хадгалаад явна л да. Яг түүнээс биш яг усад одоо онцгойлон хадгалсан нөөцсөн одоо байдал бол байхгүй байгаа. За борлуулт хэцүү байгаа энэ жилийн тариалтын гэж үнэхээр бид бол бас ковидтой холбоотой улсын нөөц бүрдүүлээ бас болцшгүй байдлаар хүрсэн хэрэгилээд одоо улс 240 мянган тонныг одоо улаан бодаг импортоор авах одоо хүнсний улаан бодаг эрхийг олгосноос энэ гурилын үйлдвэрүүд бол энэ жил 235 мянган тонн улаан бодаа импорт оруулсан. Энэ бол нийт хүнсний улаан бодаа хэрэгцээний ер нь 65-70% болчихж байгаа юм. Тэгэхээр энэ байдал бол бас дотоодын гурилын үйлдвэрийн хангалтанд нөлөөлөд агуулгын савыг дүүргээд өнөөдөр яг улаан бодаа дотоодын үйлдвэрлэгчийн борлуулалтанд шууд нөлөөлч байна. Авах нь бага байна, үнийн дарж авч байна. За энэ эцсийн хэлцүүлэг дээр байнгын оруулсан санал өөрчлөлтийн талаар танилцуулах хэрэгтэй. Тэгэхээр ажлын хэсгийг танилцуулъя. Хүн сүдэ аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд заг живийн мэд цайхан. За хүн сүдэ аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны бодлого төлөлтийн газрын дарга Цэдэн Гомбын болорч хулуу. Хүн сүдэ аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны хуулийн хэлтсийн дарга Инхватрийн цолмон жаргал. Дархан уул аймгийн ургамал газар тариалангийн үрэлэнгийн захирал Новын Баяр Сүх. Нэгдсэн үндэстний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллагын Монгол ногоо төсвийн эрх зүйн орчин бүрэлдэхүүн хөшгийн зохицуулагч Балганы Алтан Цэцэг нар оролцож байна. За энэ дашин дуртахад маргааш дэлхийн хүнсчдийн өдөр болно. Дараах хэмжээнд манай хүнс хөдөө аж ахуйн байнгын ороо байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын ороо нэгшүүд идэвхтэй оролцох хэрэгтэй. За одоо эрхэм гүшүүн Цэрэнпилийн даваа сүрэн